За та бүхэн өнөөдрийн амгланг айлтгая. Өнөөдөр бол бас төсөвтөгчийн 100 жилийн Монгол цэргийн баярын өдөр болж байна. Бүгдд нь одоо баярын өдрийн мэнд хүргье. Төрийн байгуулалтын байнгын орны даргад Жамингийн мөнгө хөтшөнийг бол дэмжиж байна. Мөнгө хөтшөнд хандаж нэг л үг хэлэх гээ. Өнөөдөр монголчууд бид нар ардын хувьсгал ялаад 100 жил явуулж байна. Ардчлсан хувьсгал ялаад 30 жил явуулж байна. Энэ он хүрээнд өнөөдөр бид нар нэг нийгмийг байгуулах гэж ярьсан. Байнга ярьдаг. Үндсэн хуулиндаа оруулсан. Хүнлэг ардчлсан иргэний нийгэм байгуулнаа. Хүний эрх хэрэгчлөөг дээдлсэн ардчлсан нийгэм байгуулнаа гэж. Гэтэл энэ үндсэн хуулийн суурь зарчим зөрчигдөж байна. Төрийн албан хаагч, жинхэнэ албан хаагчд тангар гөр өгсөн энэ төрийн албан хаагчд чинь Төрийн тусгай албан хаагчид чинь өнөөдөр хүний эрхийг ноцтойгоор зөрчдөг боллоо. Хүний эрхийг зөрчихөөс гадна одоо энэ Монголд байж болшгүй энэ эрүүдийн шүүх ийм үйл ажиллагаа явуулдаг боллоо. Хүмүүст ял тулгадаг боллоо. Хүмүүсийг хідмэгдүүлдэг боллоо. Бизнес болон бусад зүйлийн дээрэмддэг боллоо. Ийм муухай одоо хонгил үүслээ. Гэхдээ энэ дээр би нэг зүйлийг хэлэх гэж байна. Шударгаар ажиллаж байгаа шүүгч нар байгаа. Шударгаар ажиллаж байгаа төрийн албан хаагчид байгаа. Шударгаар ажиллаж байгаа хууль хяналтын байгууллагын байгаа. Ийм хүмүүсийг энд бас хамруулан ташраар нь ойлгож болохгүй. Системийнх нь хувьд эдгэрийг бол буруутгах юм биш. Хууль шинжлэхэд гарсан. А ганцхан зүйлийг буруутгах. Тэр дунд байгаа завхруулж байгаа тэр хүмүүсийг төрийн албанаас зайлуулах ёстой. Хуулийн хариуцлага хүлээлгэх ёстой гэдгийг л би танд хэлэх гээд байгаа юм аа. Тэгээд За мөнгө төгшөн. Жамингийн мөнгө төгшөн. За би энэ хамгалан гишүүнтэй бол санал нэг байгаа юм аа. Монгол улсын үндсэн хуулийн заасан энэ хүний эрхийн асуудал бид нэр их баг ярьдаг болсон. Хүний эрхийн асуудлын төлөө баг санаа тавьдаг болжээ. Арчлсан нийгмийн 30 жилд бид нар өнөөдөр энэ эрх хэрэгчлөөний хүний эрх хэрэгчлөөний үндсэн хуулийн заасан үндсэн эрхийнх нь асуудлыг одоо Монголын төрийн эрх барих дээд байгуулах улсын их хурал анхаарал таах ёстой гэж бодож байгаа. Хүний эрх хэрэгчлөөг дээдлсэн арчлсан нийгэм байгуулна гэд энийхэн дор тэр эрүүдэн шүүдэг ял тулгадаг хилмигдүүлж ял оноодог ийм зүйлүүд одоо ингээд өрнж байгаа. Шударгаар ажиллаж байгаа төрийн албан хаагчдыг бол энэ дээр ярихгүй. Гэтэл өөр тоногдсон тэр одоо эрх мэдэл боломжоон одоо хэтрүүлэн ашиглаж үндсэн хуулийн эсрэг гэж хэлж болохоор ийм хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа энэ зүйлтэй бол улсын их хурал цаашдаа бол хатуу одоо хариуцлага тооцож ажиллах ёстой гэж бодож байгаа. Тийм учраас энэ хөл амглан гишүүний одоо саналтай би санал нэг байна. За манай төрийн байгуулалтын байнгын хороогоор хилэлцэх одоо нэг 9 асуудал байгаа. Энэ дотор энэ улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл, төрийн хяналт шалгалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл гэдэг ийм чухал асуудлууд байна. Энүүгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улсын их хурл төр хороо байгуулж хяналт шалгалтын үүрэг гүйцэтгэх хэрхэн нээгдсэн. Тийм учраас бол энэ төрийн байгуулалтын байнгын хороо бол төрийн байгууллагын одоо энэ асуудлуудыг нь авч хилэлцэх ийм одоо шаардлага байгаа юм байна гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас бол эдгээр хуулийг яаралтай баталж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын их хурлд олгогдсон энэ эрхийг төрийн байгуулалтын байнгын хороо хэрэгжүүлж ажиллана гэдгийг одоо бас та бүхэнд хэлье гэж бодож байна. Цаашдаа ард иргэд За одоо